За Эерэг хөтөлбөртэй хамт байдаг үзэгчтэй баярлалаа. Өнөөдрийн зочид маань маш бүтээл зочид маань студид хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр дараагийн хүнтэй зочтой танилцуулъя. Амьдрах урлаг олон улсын сангийн зүүн Азийг хариуцсан захирал Свами Гяантеж хүрэлцэн ирсэн байна. За анагаах ухааны доктор, амьдрах урлагийн багш занд хүрэлцэн ирсэн байна. Та хоёрт өглөөний мэндийг хүргэе. Good morning. Good morning. За тэгэхээр амьдрах урлаг бяцлаглалын төв бол үйл ажиллагаа явуулаад маш олон жил болсон байгаа. Тэгэхээр йог гэдэг зүйлийг бол үзэгчд манаас маш сайн мэддэг болсон. Йогоор хичээлээд маш одоо олон жил явсан байна. Тэгэхээр танах одоо дээд курсын одоо бяцлаглалын хичээлийн талаар одоо эсэлт авж байгаа гэсэн зэрэг хичээлийнхаа талаар эхлээд мэдээллийг хүргэе. Yes. Yeah, so we are going to do a level 2 program, an advanced program of yoga here. So this will be giving an insight to people on what is real yoga about. Тэгээд энэ бол хүмүүст йог гэдэг чинь юу юм бэ гэдгийг яг жинхэнэ утгаар нь мэдрүүлэх ийм хэмжээ. There are some deep cleansing process inside, and we will see asanas in depth. And we will be doing a lot of pranayams and meditations. Тэгээд бид нар биеийг гүнзгий түвшинд цэвэрлэх юм цэвэрлэгийн зүйлсүүд хийн. Тэрнээс гадна йогийн дасгалуудыг илүү гүнзгийрүүлж сурна. Мөн амьсгалын дасгал, пранayam зэрэг хийх нь бол биеийг цэвэрлэх, хоргожуулах юм ач холбогдолтой. Yoga is not limited to some of the asanas or postures which you perform. Yoga is much more than that. Йог гэдэг бол зөвхөн одоо хүмүүс бидний биеэр хийж байгаа йогийн асан буюу дасгалаар хязгаарлагдахгүй маш өргөн утга агуулгатай зүйл юм. Yoga is about a lifestyle. Handling every difficult situation in life peacefully, normally is yoga. Тэгээ йог гэдэг бол нэг төрлийн амьдралын хэв маяг юм. Тэгээд энэ йогийн тусламжтайгаар хүн амьдралдаа яаж амар амгалан тайвнаар өдөр тутмын зүйлсээ хийх юм бэ гэдгийг л. So along with the practice of asana, that is the postures, we have to look into a little bit of pranayams, meditations, and some of the knowledge point of yogic philosophy. Тэгээ йогийн дасгал хийхин хажуугаар баг зэрэг йогийн талаар мэдлэг тэгээд биеийг цэвэрлэх тэр амьсгалын дасгалуудыг мөн бяцлаглалыг хүн хийж үзэх хэрэгтэй юм аа. So this advanced program will be a residential program for 3.5 days. Тэгээд энэ гүнзгийрчний хичээл бол байрлаж хийх хичээл байгаа. Тэгээ 3.5 өдөр, 3.1 хагас өдөр болох юм. And we would really want everybody to get benefit out of this program. Тэгээд хүн болгоныг энэ хичээлд хамрагдаад энэ хичээлээс үр дүнг аваасаа гэж хүсэж байна. За тэгэхээр маань нэвтрүүлэг маань та бүхэндээ шууд хүрч байгаа. Тэгэхээр та бүхэн бас энэ нэгтгэх багшийн удирдлаганд бас дээд шатны бас энэхүү одоо бяцлагалд явахыг хүсэж ивэл бас доор гарч байгаа утсаар холбогдох бүрэн боломжтой. Тэгэхээр энэ нэгтгэх багшийн хичээлд суусны онцлог давуу тал нь яг юу юм болоо? Монголд бол маш олон төрлийн бас йогийн бас курсууд хичээллэж байна. Тэгэхээр энэ нэгтгэх багшийн удирдлаганд одоо яг суралцахын онцлог давуу тал ач холбогдол. Yeah. So it is not about an Indian teacher or a foreign teacher, right? It is about yoga in the truest essence. Энэхүү багштай жинсэл гадаад багштай чинь гэдэгтээ гол учир утга нь байгаа юм биш. Хамгийн гол нь йогийн тэр мөн чанарыг мэдрүүлэхтэй гол нь харж байгаа. Yoga as a knowledge, the purpose of yoga is to make people live a very happy and a content life. Йогийн ер нь зорилго нь юу юм бэ гэхээр хүн амьдралдаа баяр хөөртэй сэтгэл хангалуун яаж амьдрах юм бэ гэдгийг л зааж өгөх нь гол зорилго. But today yoga is competing in the fitness market. You know, how well I can twist the body, how well I can build some muscles or become lean. Гэтэл орчин үед яг ямар хэлбэрээр яваад байна гэхээр фитнесийн салбарт яаж одоо илүү уяатан байх уу, яаж илүү дасгал хөдөлгөөн хийх үү гэдэг юм уу те энэ чиглэлээр хүмүүсийг илүү татчихна л гэхдээ яг жинхэнэ зүйл нь бол энэ. So you can bend all parts of your body, yet you get upset at the slightest challenge in life, then you cannot be called as a yogi. Хүн бие янз бүрээр хөдөлгөөд хичнээн уян хатан байгаад дасгал хийсэн ч гэлэгсэн амьдралын жижигхэн зүйлдер сэтгэл санаагаар унаад байх юм бол энэ бол йогч хүн биш юм л да. So the true purpose of yoga is to move beyond asana, the postures. Тэгээ йогийн яг үнэн тэр мөн чанар нь зөвхөн биеэр хийж байгаа тэр йогийн дасгал асанаас илүү давсан зүйл юм. Энийг давах
move towards your inner self, know yourself more, better. Өөрийнхөө дотоод руу илүү гүн нэвтэрч өөрийгөө илүү сайн таньж мэдэх. And learn how to handle every situation in life. Тэгээд амьдралд болж байгаа янз бүрийн нөхцөл байдлыг яаж зөв даван туулах юм бэ гэдэгт суралцах юм. So the teaching which we would be giving is mostly based on this philosophy. Тэгээд бидний энэ заах зүйл маань яг энэ гүн ухаан дээр философи дээр илүү тулгуурлаж явагдана. За тэгэхээр энэ этгийн багшаас дээд курсын одоо энэ хичээлийг йогийн хичээлээс явуулах гэж байна. Тэгэхээр яг ямар хүмүүс хамрагдах боломжтой энэ яг дээд курсын хаана хизээнээс эхэлж одоо энэ дээд курсын ангид эсэлт авах юм. Yeah, for this level 2 program, there is a eligibility criteria. We would definitely want people who have already participated in our Art of Living Happiness program to come back and do this program. Тэгээд энэ гүнзгий шатны йогийн курсад хамрагдахын тулд манай амьдрах урлагийн жаргалын хөтөлбөрт хамрагдсан хүмүүс маань нэр зах боломжтой. So if you have an exposure to the level 1 of our yoga program, it is welcome, it is very good. Even if not, the Art of Living Happiness program, the first basic program, is very important. Тэгээд амьдрах урлагийн йогийн анхан шатны хичээлд хамрагдсан хүмүүс мэдээж эерэг бүгдээрээ хамрагдаж болно. Хэрвээ йогийн анхан шатны курст хамрагдаг бол жаргалын хөтөлбөрт үндсэн курсын хичээл сууж байсан хүмүүс бүгдээрээ хамрагдах боломжтой юм аа. Тэгэхээр йогоор хичээлээд маш олон өөрчлөгдсөн хүмүүс бас амьдрал дээр байна л та. Тэгэхээр уур уцаартай байсан, өдөр тутамдаа стресстэй байсан. За дээрээс нь амьдралыг одоо ямар ч утга учиргүй мэд боддог гэсэн хүмүүс йог суралцаадаас маш олон өөрчлөлтийг бас өөр дээр авсан байна. Ойр төрний хайртай дотны хүмүүстэй бас тэр өөрчлөлтийг бас мэдрүүлж чадсан байна. Тэгэхээр they influence their family members. There are so many such stories. Yes, absolutely, absolutely. So yoga has that impact on people's life. You know, it definitely helps people to come out of depression or be that many of such psychosomatic diseases. You know, honestly, you want to translate? Амьдрах урлагийн ер нь йогоор хичээллээд хүмүүс маш олон янзын үр дүнг авч байгаа, сэтгэл готрлаас гарч байгаа гэх мэтчлэн олон янзын үр дүнгууд байдаг. Тэрнээс гадна психосоматик буюу энэ бие сэтгцийн олон төрлийн хямрал эмгээс гарсан тохиолдол маш олон байдаг. Энэ бол үнэхээр гарцаагүй зүйл. In the yogic philosophy, we talk about two kinds of diseases. Бид нар йогийн шилжихааны үднээс аваад үзэх юм бол өвчнийг хоёр хэлбэрт хувааж үзэж болно. We call it Adija Vyadi and Anadija Vyadi. This is the name. So the first kind of disease is that which is caused from external factors. Тэгээд энэ хоёр төрлийн өвчний эхний хэлбэр нь болохоор гадны ямар нэгэн хүчин зүйлээс болоод тохиолдож байгаа өвчин. It could be a fall, you break your leg, or a snake bite, or a virus, or a mosquito bite. Something which is transferred from externally causes a disease in you is one kind of the diseases. Тэгэхээр энэ төрлийн өвчин юу вэ гэхээр магадгүй унаад хөл гараа бэртэж болно, эсвэл нь могоо татгуулах ч юм уу, янз бүрийн вирусын халдвар байд юм уу, гадны ямар нэгэн хүчин зүйлээс болоод хүн өвчин тусч болно. So the modern medicine has a complete cure for these kind of diseases which is caused from an external factor, because they know the source of this disease, where it has come from. Тэгээд орчин үеийн ангаах ухаан бол эдгээр энэ гадны хүчин зүйлээс болоод хүн тохиолдож байгаа өвчин эмгэгтэй тэнцэх олон төрлийн эмчилгээ зүйлсүүдээ бүгдээр ингэ бий болгосон. Яагаад вэ гэхээр тэр их усөрийн сурвалж нь мэдж байгаа учраас тухайн өвчин юунаас болсон бэ гэдэг шалтгааныг мэдж байгаа учраас ангаах ухаан энэ эмчилгээнүүдийг бий болгож чадсан. There is a second kind of disease which we call Adija Vyadi, which is mostly caused by stress. Харин нөгөө хоёр дахь хэлбэр нь юу вэ гэхээр ихэвчлэн стресс бухимдлаас үүдэлтэй өвчин юм уу. You know, if you see in today's life, 80-85% of the diseases comes or falls into that category, which is caused by stress. Тэгээд бүх өвчлийг ингээд аваад үзэх юм бол нийт өвчлийн бараг 80-85% нь ердөө энэ стресс бухимдал сэтгэл зүйн байдалтай холбоотой үүсэж байгаа өвчин. So these non-communicable diseases, modern medicine do not yet or do not have a complete solution for these diseases, be that hypertension, be that diabetes, or be that any such related diseases. Тэгэхээр энэ төрлийн одоо тэр дотоод шалтгаантай байгаа тэр өвчнүүдийн үед
ангаах ухаан яг ямархуу төрлийн ийм эмчилгээг бий болох вэ гэдгээ бүрэн дүрэн төгс шийдвэрлэж арай чадаагүй байгаа. Энэ бол халдварт бус өвчнүүд гэж нэрлэдэг эдгээр өвчнүүд. Because they do not know the source of this disease. The source of this disease is the stress which is caused in the nervous system. Тэгээ яагаад энэ одоо чихрийн шижин цэсний даралт ихс өвчин гэх мэтчлээ энэ эмгэгүүдийн эсрэг тэр зөв одоо ийм эмчилгээг бий болгож чадахгүй нь гэхээр тэр учир шалтгааны уг мөн чанарыг бүрэн таньж чадахгүй байгаа учраас тийм ээ стресс бухимдал гэж хэлээд байгаа энэ зүйлээ бүрэн таньж мэдэхгүй байгаатай холбоотой. So yoga has a systematic way approach to handle these situations. Харин йог бол энэ төрлийн нөхцөл байдлуудад ямар арга хэмжээ авах ёстой вэ гэдгийг мэддэг. Yoga understand it appears, the stress appears at the mind level and percolates at the breath level and appears as a disease on the body level. Яа тэгэхээр йог бол энэ эхлээд хүний сэтгэлийн түвшинд үүснэ, тэгээд дараа нь амьсгалын түвшинд үүснэ, тэгээд дараа нь биеийн түвшинд энэ өвчин ямиг илэрнэ гэд үе шатаар нь мэдж байгаа. So the practice through the practices of asana, pranayama and meditation, that is the breath control and meditation, we can attend to all these stress levels which is caused at different levels of our system. Тэгэхээр бидний энэ бие махбод бүхэл тогтолцооны төвшөнд үүсэж байгаа энэ өвчин эмгэгүүдийг одоо йогийн асан дасгал хийх, амьсгалын дасгал, пранаяма, мөн бясалгал хийх гэх мэтчлэн энэ аргуудаар бүхэл төвшөнд нь очиж нөлөөлж хүнийг илэршүүлж эдгэж чаддгаар онцлог. So I would say yoga is the most scientific and complete form of practice where you get an overall health. Тэгээ йог гэдэг бол эрүүл мэндийн одоо бүхэл хүрээнд эрүүл мэндийг олж авах үз тэр одоо цогц зүйлийг хүнд өгч чаддаг. За тэгэхээр яг одоо энэ дээд курсны одоо энэ йогийн хичээл хаана одоо хичээлэх юм бол хүмүүстээс байрлаж чухал гэдэг. За дээрэс нь одоо зарим хүмүүсийн хувьд 7 хоногор бас яг өөрийгөө болоод одоо бие сэтгэлээ тайвшруулахаар одоо энэ йогийн одоо энэ хичээлд суухыг бол ирмэлддэг байгаа. За дээрэс нь бас Монголд үйл ажиллагаа явуулж чаас йогийн чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд бас хамрагдж байгаа юу? To be conducted and people have to share their times for this course. I didn't get that. What did you? I'll tell about. Энэ хичээл бол өөрөө байрлаж хийгдэн. Тэгээд ёо тэрэлжийн арилцаа амралтанд хүмүүс маань байрлаад тэгээд энэ бол бүтэн 7 хоног биш өртөө 3/1 хагас өдрийн хичээл байгаа. Тэгэхээр дээрэс нь бас хагас бүтэнсээ өдөр таарж байгаа 29-нд эхлээд одоо 9 сарын 29-нд өдөр 3 цагаас Sky эхтлгүүрийн дэргэд автобусаар хөдлөөд тэгээд 10 сарын 3-нд бас яг өдрөө тусгая. Тэгээд дунд нь хагас бүтэнсээ өдөр 2 өдөр таарч байгаа учраас хүмүүс маань 1-2 өдрийн ажлаа зохицуулаад яачих бүрэн боломжтой. Тэгэхээр амьдрах урлаг олон улсын сангийн бас зүүн Азийг хариуцсан захирал Swami Гяантеж маань хамгийн сүүлд одоо энэ хаавар ямар улсаар одоо очиж хүмүүсийн одоо йогийн хичээлээ заасан. За дээрэс нь одоо хамгийн сүүлд үр дүнгөө өгсөн ямар хүмүүсээс одоо йогоор хичээлээд маш хурдан хугацаанд хүмүүсийн сэтгэл санаа тавьшрах ч хүмүүсэд өөрт мэдрэгдсэн хамгийн хурдан үр дүн өгсөн хүмүүст танилцуулаач. About yoga who got so much benefits from yoga. Yeah, so I'm very fortunate to travel the whole of Asia and to head some of the yoga activities of our organization. Би Азийн орнуудаар явж йогийн хичээлүүдэд заах боломж надад олсон үнэхээр баяртай байгаа. So we have our activities in all the Asian countries, including Singapore, Malaysia, Thailand, Indonesia, Vietnam, Cambodia, Laos. The entire of Asia we have our activities, including Hong Kong and Mongolia. Тэгээ бид нар Сингапур, Малайз, тэгээ Камбож, Вьетнам, Гонконг гэх мэтчлэн Азийн маш олон орнуудад энэ үйл ажиллагаагаа явуулдаг. So it is very it gives me great pleasure to see there is a great enthusiasm and love towards yoga for people in today's world. They have realized the importance of yoga. Тэгээд өнөөдөр хүмүүс бол йогийн ач холбогдлыг ухаарад ойлгоцсон. Тэгээд маш их ач холбогдол өгж байгаад нь би үнэхээр баяртай байгаа. So over 20 years before, when we started the yoga activities in Mongolia, not many people were really
they never knew about much about yoga, and they were not welcoming yoga as much as it is today. Бид нар 20 жилийн өмнө йогийн хичээлийг анх Монгол зааж эхлэхэд хүмүүс маш олон хүмүүс йогийн тухай ерөөсөө огт мэддэггүй, дуулж байгаагүй, сонсож байгаа ойлголт байхгүй ийм цаг үе байсан. But today people have realized the benefits of yoga, how it can improve the lifestyle, how it can improve your health, how even it can improve your relationship. So world over people are moving towards yoga today. Гэтэл өнөөдөр бол хүмүүс йогийн ач холбогдлыг мэдчихсэн тийм эрүүл мэндэд яаж нөлөөлж байна, хүний амьдралын хэм маягийг яаж өөрчилж байна, тэр битгийл хүмүүсийн харилцаа холбоонд одоо ямар өөрчлөлт гарч ийн гэдгийг хүмүүс мэдрээд эхэлчихсэн. Тэгээд одоо дэлхийд даяараа хүмүүс бол йогийн тухайд илүү тийм эерэг хандлагатай болчихсон. And in today's fast world, it is very important to learn some techniques which would reduce the stress in us. Тэгээ өнөөдөр ер нь нийгмийн маш хурдцтай хөгжиж байгаа энэ цаг үед бол өөрийнхөө стресс бухимдлыг тайлах тийм арга хэрэгслүүдийг хүн тэгэхээр өөрийн болох эзэмших хэрэгтэй болов ба. And yoga is the way. Тэгээд йог бол яг тэр арга зам байж чадна. Тэгэхээр яг тухайн өдөр одоо дэг курсын одоо йогийн одоо хичээлд хамрагдах чинь хүмүүс маань өдрийн хэдэн цагаар хичээлэхүүд за дээрээс нааса цаанаасаа одоо хоол цайгаар одоо дайлбар level 2 course how long it will continue from morning till evening, and might be some foods. Yeah, so it is a 3.5 full day program from morning till evening, and the participant is expected to stay at the venue, and we will have techniques which will be taught to them throughout. Тэгээд энэ бол 3 бүтэн 1 хагас өдрийн хөтөлбөр байгаа. Тэгээд өглөөнөөс орой болтол бүтэн өдрийн юм зүйлсүүд байна. Тэгээ өглөөнөөс орой болтол хүмүүс өөрсдөө одоо цэвэрлэх те олон янзын арга техникүүдийг хийх болно. Тэгээ тэр үедээ бол хүмүүс байрлаж хийн гаднаас явах боломжгүй яг тэндээ байгаад. You know, in a man's lifetime, if you say an average of 1 kilo of food he eats a day, you know, in a man's lifetime of 100 years, a man will eat about 40 tons of food. The small system called body will process about 40 tons of food in his lifetime. Тэгээд хүн ингээд өдөрт за нэг хил гаруй хоол идэж байна гэдэг ингээд аваад үзэх юм бол хүн амьдралынхаа туршид 40 тонн хоол хүнсийг хүн хэрэглэдэг. You know, so we, after using a car for 3,000 kilometers, we send the car for service. Гэтэл бид нар ингээд машиныг тодорхой хугацаанд хэрэглээд тэгээд дараа нь үйлчлэгээ хийлэгдэг шүү дээ, машин сервис хийлэгдэг. You know, your human body is an industry which processes so much of food. Тэгэхээр хүний бие махбод гэдэг бол тийм хэмжээний хоолндыг боловсруулж шүү дээ. Now I'm talking only about food. Now imagine the number of thoughts you process, the emotions you process, the feelings you process. Тэгэхээр дөнгөж сая бол би зөвхөн хоолны тухайд дурдлаа. Гэтэл биднэрт одоо хичнээн хэмжээний бодлоо төрж гин, ямар одоо сэтгэлийн хөдөлгөөн мэдрэмжүүд төрж гин гэдээ аваад үзэх юм бол үнэхээр их. So you cannot imagine how much stress your body go through. Тэгэхээр эндээс та бүхэн харж байгаа тийм ээ, ямар их стрессийг хүн одоо давж тэ. So you need some deep cleansing starting from the physical level to your mental level. Тийм учраас биеийн түвшнээс эхлээд сэтгэлийнхээ тэр нарийн түвшин хүртэл гүн цэвэрлэгээ бол биднэрт үнэхээр хэрэгтэй. So we have some deep cleansing processes, physical cleansing processes in the yoga program level 2. Тэгээд бид нар энэ йогийн ахисан шатны хичээл дээр бие махбодыг гүн түвшинд цэвэрлэх тийм йогийн асан дасгалуудыг хийлгэн, техникүүдийг хийлгэн. And for the 3.5 days where there will be a very strict diet control. Тэгээд энэ 3.5 хоногийн туршид хоолны нэлээд чамд дэглэн бас барина. So that a person after 3.5 days of practice can be cleansed physically and mentally and be very light and happy. Тэгээд энэ болгоны үр дүнд бол 3.5 хоногийн дараа хүн өөрийнхөө биеийг маш гүнзгий түвшинд цэвэрлээд тэгээд дараа нь баяр хөөртэй жаргалтай болох юм. Yeah, so it is a 3.5 full day program, morning till evening. Тэгээд 3.5 өдөр өглөөнөөс хулаад орой болтол яг бүтэн өдрийн юм хөтөлбөр ах юм. За тэгэхээр бол хамгийн анх бол олон жилийн өмнө бол амьдрах урлаг бясалгалын төв бол монголчуудад бол йогийн хичээлийг зааж эхэлсэн. Хамгийн анх бол йог ямар байдаг талаарх одоо мэдээлэл хүргэжсэн те. Тэгэхэд бол монголчууд бол
мэдээлэл байхгүй тэрэнд хамрагдахтаа бол маш бага байсан. Одоо бол хүмүүс йогийн ач холбогдлыг мэддэг болсон. Йогд хамрагдахтаа бол маш идэвхтэй байдаг болсон. Тэгэхээр маш олон одоо үйл ажиллагаа явуулж байгаа йогийн байгууллагыг бол та нарыг бол үндэслэн гэж хэлэхэд бол хийсдэггүй гэж бол миний хувьд бодож байна. Тэгэхээр маш олон багш нараас энэ йогийн одоо дэд курсын шатны йогийн одоо хичээлд хамрагдахыг хүсэж байгаа баг. Тэгэхээр багш нар их хэр идэвхтэй бас хамрагдахаар бүртгүүлж байна. And there are so many teachers of yoga in Mongolia, so I think those teachers want to do this level 2 course. And is there any teachers who already registered for this course? Yes, there are a lot of registrations coming in. We are still looking forward for more registrations. Тэгээ яг маш олон багш нар бүртгүүлж байгаа. Тэгээд бүртгэл явагдаж байгаа учраас дахиад бас яа багш нар маань хандах байхаа гэж бодож байна. And unfortunately, because of the space restriction, we have only a few limited seats available. Тэгээд байр самныхаа болцоос болоод бид нар тодорхой хязгаар тавьж байгаа. Ер нь 99 хүн. So we have decided on a first come first serve policy. Тэгээд яа хин төрүүлж бүртгүүлэн тэр хүмүүс л одоо судлаа хадгалаад оролцох боломжтой. Yes, so I would invite everybody who would like to participate in the course to come and join soon. Тэгээ удахгүй болох гэж байгаа энэ хичээлд маань хамрагдахыг хүсэж байгаа хэн бүхнийг бүгдээрингээ оролцоосай гэж хэлсэн байна. За зан дэвшнэ бүртгэл яг яаж явагдаж байгаа юм бэ? Хүмүүс одоо бүртгүүлэхдээ яаж бүртгүүлэх одоо энэ утсаар одоо холбогдох систем болов эсвэл офис дээр нь очиж бүртгүүлэх систем болов? Яа энэ манай утас байнга явж байгаа тийм ээ театрээр тэгэхээр энэ утсаар холбогдоод тэгээд гол нь төлбөрөө төлөөд бүртгэл яа баталгаажж байгаа. Утсаар бүх мэдээллийг авч болно. Манай амьдрах урлагийн нэгдсэн төв бол 8 шарга төв дээр Капитал банктай байрны 3 давхарт байрлаж байгаа амьдрах урлагийн төвөд тэнд бас биеэр ирээд уулзаад мэдээлэл авах боломжтой. За тэгэхээр таны хувьд бол ангаах ухааны доктор бас амьдрах урлаг бяцлаглалын бас төвийн багш байгаа. Тэгэхээр одоо энэ одоо амьдрах урлагийн багш болоод хичнээн жилээр одоо багшаар ажиллаж байна. Хэр олон төгссөн бэ? Миний хувьд би оюутан байх үедээ ер нь яг сонирхож эхэлсэн. Тэгээд 2000 онд 4-р курст орох жилээ би анх бяцлаглалын хичээлд сууж исэн. Тэгээд энэ цагаас хойш бол одоо гөлтөл ингээл яг бяцлаглалаа хийгээл заагаал ингээл явж байна. Гэр бүлийн хүмүүсийг хамруулж чадсан одоо яг хичээлж байгаа хүмүүс бол ойр төрний бүхэл хүмүүсээ одоо ороод тал яг нэг баг болол ажилладаг шүү дээ тийм. Тий хүн өөрөө ингээд хичээл суугаад үр дүнгийн мэдрээд эхлэхээр өөрийнхөө хайртай дотны хүмүүсээ бүгдээрингийн л урайлан доотгох гэсэн. Тэгээд ер нь миний зүгээр ингээд олон жилийн туршлагаас амьдралаасаа харахад эмэгтэй хүмүүсийг оруулахад арай хялбар байдаг. Хялбар байдаг тийм. Эрэгтэй хүмүүсийг ятгахад бол нэлээд бас заримдаа ур чадвар тийм хэрэгтэй болдог. Тэгээд аавыгаа бол нэлээд ятгахчээс солоожсэн. Дараа нь нөхрийгээ бас нэлээд одоо олон янзаар хэмжээ авч иж солоожсэн да. Тэгээд энэ хугацаанд нэлээд олон хүмүүс заасан. Үзнэ курсын бяцлаглалын хичээлээ нэлээд заажсан. Мөн одоо сүүлийн хүмүүс йог сонирхож байгаа учраас йогийн хичээл бас төлхөө зааж байгаа. За бидний ярилцлага хугацаа ерөнхийдөө дуусч байна. Тэгэхээр багшийн хувьд монголчуудаа заагаад тийм ээ тэр одоо олон жил болсон. Тэгэхээр бусад улс орнуудаас одоо манай Монголын одоо хүн ам одоо хэр хамрагж ийн хэр хүсэл эрмэлзэлтэй байна, хэр үр дүнд хүрж ийн тэр тал дээр мэдээлэл хүргээд бас үзэгчтэй хандаж явж хэлэх. And what's the opinion towards yoga of our people? What would you tell us? Монголчуудын хувьд тийм. Yes, I've been teaching these yoga programs for a very long time now. By qualification, I'm an engineer. I used to work for a firm, and when I got the calling to teach these programs, I started traveling and teaching along with my. I joined our Gurudev, Master Sri Rav Shankarji, and we started these programs. Би амьдрахын хичээлийг заагаад нэлээд удаж байна. Маш олон жил хичээлээ зааж байна. Яг мэрэгчлийн үед бол би инженер мэрэгчлээ. Тэгээд амьдрахлагт орж ирээд тэгээд өөрийн багш мастер Шри Рави Шанкар багштай учирсан. Тэгээд хичээлээ зааж байна. The Art of Living organization is there in 157 countries today, and we are doing great amount of work, not just in the part of yoga, but humanitarian services and social services and lot more other activities we are doing.
Тэгээд амьдрах урлаг олуулсан байгууллагын өндөр дэлхийн 157 орнд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд бид нар зөвхөн одоо яг туслалын энэ хөтөлбөрөөр зохион байгуулахын хажуугаар нийгэмд чиглэсэн мөн одоо буйны ажлууд гэх мэтлээ олон төрлийн үйл ажиллагааг явуулж байгаа. Especially in Mongolia, we have a very great appreciation from the people here, and a lot of people have benefited from our programs. Тэгээд монголчуудын хувьд бол үнэхээр онцлог энэ яг бяцлагын чиглэлд бол хүмүүс их хүндэтгэлтэй ханддаг. Тэгээд олон хүмүүс энэ яг бяцлаглаас үр дүн авч байгаа. We have about 165, over 165 art of living teachers here who would teach yoga programs here in all the provinces of Mongolia. Тэгээд Монгол орн дээр бол амьдрах урлагийн яг бяцлал заадаг 165 гаруй багш нар байгаа. And hundreds and thousands of people have benefited from our programs, and that is a very great thing to see, and I congratulate and I wish all the Mongolians great health and happiness, and I would really wish all of them benefit a lot from these programs here. Тэгээд олон мянган монголчууд энэ хөтөлбөрт маань хамрагдчихсан. Тэгээд энэ бол үнэхээр одоо тэмдэглэжтэй их сайхан зүйл. Тэгээд өшөө олон монгол хүмүүсийг йогоос энэ хөтөлбөрөөс маань үр дүн аваасай гэж хүсэж байна. Тэгээд бүх монголчуудад эрүүлийн хац жаргалыг хүсье. And I would like to reiterate or repeat one thing, that only having a healthy body is not enough. A healthy mind is also very important. Би бас нэг зүйлийг тавтай хэлхийг хүсэж байна. Зөвхөн эрүүл бие гэдэг бол хангалттай биш ээ. Хүн биеэрээ эрүүл байхын хажуугаар сэтгэлээрээ бас эрүүл байх хэрэгтэй юм аа. If you are physically healthy and mentally disturbed, you are a diseased person. Хэрвээ та биеийн хувьд өвдөх завааргүй өвчнгөө байсан ч гэсэн сэтгэл чинь хямраад ах юм бол та эрүүл хүн биш юм аа. So art of living programs have a complete solutions, and we have a very good approach to well-being and good health. And I really wish all Mongolians benefit out of these programs. Тэгээд амьдрах урлаг бол үнэхээр одоо хүний эрүүл мэнд сайн сайхан байдалд тус болох цогц арга хэмжээг хүмүүс би санал болгодог учраас эндээс бүх монголчуудыг хүртээсэй гэж хүсэж байна. За баярлалаа. Амралтын өдөр эрслэн хурж ирж студид маань хүрэлцэн ирж мэдээллийг өгсөн Заанди огшоолон Свами Гяантеж багштай thank you. Баярлалаа гэж хэлмээрээ. За тэгэхээр амралтын өдөр эрслэн хурж ирж бас мэдээлэл өгсөн та хоёрт маш их баярлалаа. Олон хүний сэтгэлийг болоод биеийг эрүүлжүүлээрэй гэж хэлсмээрээ. And we wish you to make good benefits for many people. Yeah, definitely. За амралтын өдөр Эерэг хөтөлбөр маань та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Өнөөдөр олон сонирхолтой зочдтой та бүхнийг уулзуулж байна. Хэсэг хугацааны дараа Эерэг хөтөлбөртөө хамт олзъя.